хуулийг хуулийн төслийн үзэл баримтлал шаардлага үндэслэл бүх зүйлтэй бас сайн танилцлаа. Тэгээ агуулгын хувьд бол дэмжиж байна. Мэдээж одоо дотор нь нэмэлт өөрчлөлтүүд мөн зөрийн саналуудыг бол тусгаад явах болох байна. Тэгээ ер нь зөвхөн Монгол улс төшийн дэлхийд дахинд энэ хүний эрхийг төлөө тэмцэгчдийг хэрхэн хамгаалах гэдэг энэ өөрөө их чухал асуудал. За ялангуяа одоо арчлал баг хөгжсөн ийм улс орнууд бол энэ хэцүү асуудлаа. За тэгэхээр манайд хамгийн дутагдаад байгаа юм нь бол механизм байгаа. Одоо хин нэгэн эрхэн зөрчигдөхөд яг хин тандах вэ гэдгээ мэддэггүй. Өөрөөр хэлбэл өмгөөлөгч тандах уу? Эсвэл за нэг дарга дээр очихоор сонсдог уу? Тэгэхээр энэ яг хин тандах вэ гэдгийг одоо нарийн тусгаж өгсөн үү? Жишээлхэд гадаадд байгаа монголчууд сая ковидын үеэр эрх нь маш их зөрчигдсэн. За ингээд бидний эрх ингэж зөрчигдөд ээ гэдээ нааша хандаад байдаг. Энийг нь хүлээж авах юм байдгүй. За бид нарт одоо иргэний онцгой комисс гэдээ бид нар өдөрт хэдэн мянган захидлуудад нь ингээ хариулт өгөөд ядаж нэг тайвшруулад онцгой комисс энэ өгөхөд эргээд энэ өөрөө одоо хуулийн этгээд биш учраас бидний энэ асуудлыг бол онцгой комисс хүлээж авах боломжгүй гэдэг. Тэгэхээр хувь хүн яаж хандах юм бэ? Хэн хандах юм бэ? За ялангуяа энэ онцгой байдлын үед хүний эрх зөрчигдвэл хэн хандах юм бэ гэдэг заалтууд туссан уу? Хоёрдугаарт иргэдийн энэ амьдрах орчин бол маш хэрхэн зөрчигддэг. Одоо ингээд дүүрэг дээр ээжэт дүүрэг нь мдээгүй, иргэд нь мдээгүй гэтэл ингээд цонхыг хаагаад ингээд байшин бариад идэг. Тэгээ нөгөө иргэд нь хэн хандхаа мэддэггүй. Дүүрэг нь өгөөгүй байдаг. За нийслэлийн гадаа очиод нэг жоохон ингээд чадлаараа нэг хідүүн нь очиод жагсаал хийдэг. Ямар ч үр дүн баг. Тэр ийм тохиолдолд ер нь одоо бас ингээд хэн хандх юм бэ гэдэг ингээд олон асуудлууд гарч байгаа юм л да. Тэгэхээр энэ механизмтэй болж байгаа юм байна гэдэгт бол би их баярлж байна. Тэгээ ялангуяа одоо энд ингээд нэг улс төрчид дуурхлаар улс төрчлөө гэн эсвэл энд бас байна штэ. Голцоо сөрөг хүчин гэж хардаг учраас алдаа гардаг гэж. Тэм учраас энэ зүйлийг бол тусах юм байна. Энд баяртай байна. За одоо би хүүхдийн хамгааллын хувь хүүхдийн эрхийн тухай хувь нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа. За энэ дээр бол хамгийн чухал асуудал юу вэ гэхээр хүүхдийн эрхийн төлөө байцаагч, улсын байцаагч гэсэн нэр томьёог бас урд нь оруулж ийсэн. А гэтэл энэ бол замхарсан. Ягаад гэхээр сая байцаагч нартай уулзсад төрийн албан хаагч тэгээд тавсарч хийдэг юм байна. Маш их ажилтай. Тэгэхээр нөгөө төрийн албан хаагч чинь төрийнхөө эсрэг ингээд дуурайд чаддггүй. Тэгэхээр энэ өөрчлөлтөөр над дээр хамтарч ажиллаж өгөөрэй. Хуулийн концепц дээр гэж хэлмээр байна. Тэгээд ер нь бол энэ зоригтой одоо мэдээлэл хийдэг энэ ард иргэдийнхээ төлөө зоригтой дуурдаг ийм одоо хүмүүсийг л монголчууд хүсээд байгаа юм шүү дээ. Ялангуяа одоо мэдээлэл бол их чухал байдаг. Одоо ковидын үед бол ерөөсөө л өдөрт за дандны зөвлөдөх шүү. Сая 1 минут шууд нэмэж өгсөн шүү. За яг одоо ингээд иргэд хаашаа хандхаа мэдтгүй. Тэгээ одоо ганцхан энэ улс орн даяар болж байгаа юмнуудыг хүний эрхийн комисст хандаад тэрэнд нь хүргээд тэрэнд нь хүний эрхийн комисс нь өөрөө бүгдийг хүрээд энд нь хариулаад явна гэдэг бас тийм амар биш. А тэгэхээр эднэрийн тэр ажлыг нөхөж нөгөө нөхөж ажиллана хамтарч ажиллана гэдэг байгаа чинь тэр нөхөөд хийгээд өгч явах тэгээд нөгөө олон нийтэд хүний эрхийн чиглэлээр ажиллаад танигдсан хүлэн зөвшөөрөгдсөн. Түүнээс гинт юу ч хүний эрхийн талаар юм хийдгүй байж ясна би мэднэ гэд ороод ирж байгаа их мэдгч биш. Энэ хүмүүсээр энэ асуудлуудыг нэгтгүүлээд судлуулад гаргаад энэ дээр ийм одоо шийдэл байна боломж байна гэх хүний эрхийн комиссаа хандаад тэрний хажуугаар бусад байгууллагууд руугаа бас хандаад хамтраад ажиллах тэр боломжтой энэ нэг жигэл энд гаргаж өгч байгаа. Нэг хоёрт яг таны энэ хэлсэн энэ зоригтой дуурдаг хамгаалаагүй байхад яаж зоригтой дуурах вэ? Ард нь очиод гэр бүлийн оролдоод эхлэхэд яаж зоригтой дуурах? А энэ хүний эрхийг хамгаалж байгаа хүмүүс гэдэг чинь хин нэгний төлөө дандаа эрх мэдэлтэй хүмүүсийн хууль бусаар хуулийг тойрж гарч бусдын эрхийг зөрчөөд байгаа ямиг л гаргаж ирж ярих хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэднийг зоригтой байлгыг гэж байгаа бол энэ эрхцүүн нөхцөлийн өөрөө бүрдүүлж өгөхгүй бол энэ байхгүй байгаа байхгүй байгаа хамгааллыг бий болгож өгөхгүй бол нэр болохгүй юм байна. Тэгээд аль ч хүн нэс очоод чи ингэж хийхгүй байх гэж загнаад байхаар харин тэрний оронд бид нар бол хууль тогтоогчид за энэ нөхцлүүдийг чи ажиллах нөхцөлийг чи бүрдүүлээд өгчлөө. Одоо харин ажлын үр дүнгээ нэхээд сууж яхад
илүү бас төхүү болж байгаа гэж бодож байгаа. Яг хүүхдийн чиглэл та хууль гаргахад одоо эдгэр чинь тосолох боломжтой байхгүй. Эдгэрийн ажил байхгүй. Та одоо хүүхдийн эрхтэр ийм асуудал гараад байна. Одоо эдэн чиг сааны тэнхмээс болжны юм баяр сайхан гэшин асуулт сунаа.